Манайд бол хууль хангалттай байдаг. Тэгэхээр хууль гарах нэг хэрэг, харин гаргасан хуулийг хэрэгжүүлдэг, тэр нь яг бодит амьдрал дээр үр дүнгээ өгдөг байх нь бол айгүй чухал. Унгарын төв банкын дээр бид нар бас яг сая ажилласан юм аа, чуулганы завсралгаанаар. Тэгээд тэр төв банкын дээр унгарчуд ярьж байлаа л да. Гадны нэг хөрөнгө оруулалтын банкыг оруулж ирснээр тэр санхүүгийн институцийн дэд бүтц ир сайжирж, энэ нь өөрөө эргээд зах зээлд их эрэг үрдэн өгсөн. Унгарын үндэсний компаниуд томорох бас үндэслэлч болж өгсөн гэж ярьжсэн. Гэхдээ эхлээд бас сая яг надад хэлдэг шиг анханаас нь нөгөө хөрөнгө оруулалтын дэд гэжүүлэх, энэ бол хөрөнгө оруулалт чиглэсэн гэдэг тэр талын хуулиндаа сайн тусгаж өгөхгүй бол арилжааны банктай адилхан үйл ажиллагаа явуулаад энэ нь өөрөө эргээд асуудал нэлээдэх үүсгэж бараг жилийн хугацаанд бараг энэ хуулийг буцааж татах хэмжээнд хүрж исэн гэж бид нарт бас анхааруулж исэн. Тэгэхээр бид нар энэ хуулийг бас бүтэн бид уншиж үтсэн. Яг ийм тодорхой заалтуудыг анханаас нь тоглоомын дүрмийн тодорхой зааж өгөхгүй бол бас төрөний давасрын гишүүний хэлдэг шиг янз янзын төв сөрөг бас үйл ажиллагаа явуулах үе. Тэгэхээр хуулиндаа яг явцын дунд бас ажиллах юм их байна гэж бол харагдж ийлээ. Бид нар бас хаяас хууль бол гаргасан, гэхдээ дотор нь асуудлууд нэлээд момент дээр л өөрчлөлтүүд энэ төр орж ирсэн. Тэгэхээр анханасаа бас хуулийг боловсруулахдаа зөвхөн төв банкны биш, салбарын мэрэгжлийн өөр бас хүмүүсийг энэ төр ажилуулад ийм сайн анханасаа гарах ёстой юм шүү гэдгийг хэлмээр байна. А тэгээд бид нар сая Сингапурт ч гэсэн ингэ ажиллаж байсан. Ер нь энэ хөрөнгө оруулалтын банк Монголд бол өнөөдөр зайлшгүй болсон. Энэ эрүүл өрсөлдөөнч бий болгох талаасаа дээрэс нь манай банк санхүүгийн институцийн энэ хилээд байгаа дэд бүтцийг сайжруулах, валютын урсгалыг нэмэгдүүлэх, а тэгээд сая хилдэг шиг жижиг дунд үйлдвэрлэл том том төсөл рүү энэ орох уу гэдэг дээр нь бас тодорхой зааж өгөх хэрэгтэй юм болов уу гэж бодогдоод байгаа. Тэгээ энэ дээр бас бид нэр ажиллах явцдаа жохлон гүмгүүдээр анхаарах нь хэрэгтэй болов уу гэж бодож байгаа. А гадуур одоо ийм яваад байна. Төрийн нөгөө хөрөнгө оруулалтын банк нэрийн дор нэртэй төрийн банкуд энэ хууль гарч ирэнгүүт Монгол руу их хэмжээгээр ороод ирэнгүүт одоо нөгөө банк оф Чайна шиг сөрөг үйлчлэгээ явуулчих вэ? Нөгөө манай А зэрэглэлийн газруудын лиценз нэрээр бацент авчихыг гэсэн болгоомжлолыг хүмүүст өөр маягаар одоо тарих уух тийм их явагдаад байна л да. Тэгэхээр бид бас хуулинда төрийн нэртэй, төрийн хөрөнгө оруулалтын банк нэртэй бас тухайн улсын төрийн банкуд ороод ирэх боломжийн нэмэх нь эсвэл хязгаарлаж өгөх тэр заалтуудын хуулинда тодорхой оруулах уу гэдгээ бас бид нар бас сайн зааж өгөх хэрэгтэй болов уу гэсэн санал байна. Энийг л хэлэх гээд.